Бөөр бол хүний биеийн эрч хүчний батарей буюу амин энергийн их ундраг юм. Дорны анагаах ухаанд бүрийг хүний сэтгэл хөдлөлийн айдсын төв гэж үздэг. Бид өөрийгөө анцаардуулах, ирээдүгөө сайх, эсвэл дотоод гомдлоо удаан хадгалах үед бөөрийн үйл ажиллагаа суларч, бие махбод өвдөж эхэлдэг. Энэхүү мантра нь таны бөөрийн эдэс бүртээ ярилцаж, олон жилийн турш хуримтлагдсан сөрөг нерв айдсаа суллаж, уучлалаар дамжуулан эдгэрэхэд нь туслах зорилготой юм аа. Бөөрийн гүн эдгэрэл уучлалын мантра. Намайг өдий хүртэл чимээгүйхэн хамгаалж, амьдралын минь урсгалыг тэнцвэржүүлж ирсэнд хоёр бөөрөндөө чин сэтгэлээсээ талархаж байна. Би чамайг анзааралгүй, хайр гамгүй хандаж, хэд их хайдас дарамт дотор хадгалжээ. Гомдол шаналлаа чамд өрүүлж ирсэндээ чин сэтгэлээсээ хүлцэл өчөж байна. Өөрийгөө ганцаардмал хаягдсан мэтээр мэдэрч, сэтгэлийн гансралд автан хинч намайг түшгүй мэт гүн гүнийг чивж байхдаа би өөр чимээгаан өвтгөж, амьдралын чин эрч хүчийг сулруулснаа одоо л ойлголоо. Бусдаас тусгаарлагдсан тэрхүү хүйтэн мэдрэмжээрээ гэрлийг чин бүдөрүүлж байсандаа уучлал хүсэж байна. Айдас, ганцаардал, амьдралд итгэх итгэл, алдагдах тэр мэдрэмж, дотоод тогтворгүй байдал бөөр чамд хүнд ачаа болдгийг би одоо ухаан ойлгож байна. Одоо би айдсаа суллаж, ганцаардлын тэрхүү хүйтэн хүлээснээсээ салж, амьдралд итгэх итгэлээ сэргээж, дотоод амар амгалан сонгож байна. Би ертөнцийн урсгалтай холбогдож, одоо ганцаараа биш гэдгээ ойлгосон. Хоёр хөөрхөн бөөр чиний дотор эрүүл цэвэр гэрлээр дүүрэн эсүүц хэрж, өвдөлт загвар бүрийг дотроос нь зөөлөн зөөлөн уусгаж, шин амьдрал болгон хувиргаж байна. Хөөрхөн хоёр бөөр чам дээр минь үүссэн уулын хай, ургацаг, хэвийн бус бүх бүтэц одоо зөөлөн уусаж, урсгал ус мэт арилж, ор мөргүй замхран алга боллоо. Харин оронд нь шин эрүүл төгс бүтэц байгалийн жамаараа дахин бүрэлдэж байна. Хатгуулж байсан тэрэл мэдрэмжүүд хүн дөргих, ядрах, тавгуурхэх бүхий л дохио одоо хайр, дулаан, амар амгаланд хувирч байна. Бөөр чимэн цоо шин мэт цэвэр, тунгалаг, хүчирхэг болжээ. Би өөрийн биедээ хайртай. Би өөрийгөө уучлж байна. Би хайрлагдсан, хамгаалагдсан, бүрэн дүүрэн гэдгээ мэдэрч байна. Миний бөөр эрүүл байна. Миний бөөр гэрэлтэж байна. Миний бөөр төгс ажиллаж байна. Би эдгэрч байна. Би шинчлэгдэж байна. Би амьдралын урсгалтайгаа нэгэн цул боллоо.